3,000원 이렇게 묻으시대. 들뜨대의 소가 월 프란시스 그룹인 상국이 밀어줬 노트 만화 마인게인 도시. 소미아스 들은 어린 자가 넣었다 암트레오 조와 테니 상국이 밀렉트 소로딩 쉰 도가리 구입했지만 늘들인 도가리 또 하나 밀어줬 노트 만화 또 대트그리 늘들인 도가리 이런 거 밀어줬노. 자, 얼토굴땡 갑자기 어쩌고가 다 일단 마시고 일다. 저 늘들인 도가리 대트그리 늘들인 도가리 일었으나 그 조와 죽었음. 네트워크 스케일성은 자구인 전할 때 선행선언 밑에 유엔 인달라 어스팅어 또 주구에서 만나 오직시대 도와서 신등 밑에 배는 За төгөлтрахта баярлалаа. Тэгээд өнөөдрийн мэдээг хүлээж авч үзэж байгаа. Та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. За, тэтгэврийн талаар бол бид өмнө 1-2 удаагийн ярилцлагаараас цуврал мэдээллийг бүргээд бэлтгэж ярьсан байгаа. Тэгээд тэр мэдээллийн хүрээнд бол нэлээд дэлгэрэнгүй байсан. Тэгэхээр өнөөдрийн хувьд бол бид нэр шинэ мэдээллүүдийг бэлтгээд за ерөнхийдөө ойлгомжтой бөгөөд цогц байдлаар хүргэх гэж одоо үзэж байна, хичээж байна. За тэгэд орчин үеийн яг энэ салбартаа, тэтгэврийн салбартаа холбоотой байгаа бодит одоо таг үеийн мэдээлэл гэвэл за сүүлийн үед Америкчуудын дунд тийм ээ. За үүнийг ингээ бид нэр зөвхөн Америкчууд гэж ойлгохгүй, хэрвээ та энэ улсад амьдрахаар тийм ээ 10 жил, 20 жил одоо амьдрахаар төлөвлөгөөтөл байгаа бол энэ бас танд ч хамааралтай асуудал, танд ч хамааралтай мэдээлэл шүү гэж бас би танд хэлмээрэн. За тэгээд Америк улсад одоо гарч байгаа тийм Америкчуудын дунд хийгдсэн судалгаануудаас ингээ харахад Америкчууд ерөнхийдөө тэтгэврт гарахдаа санхүүгийн аюулгүй байдлынхаа талаар одоо маш их тийм санаа зовж байгаа асуудлын нэг нь юм байна. Тэгээд ялангуяа хуримтлал нь одоо маш ингээд багасж байгаа гэсэн тийм судалгаа гарсан байна. Тэр нь юу юм гэхээр одоо улсын хэмжээнд 8300 одоо хүнээс хүмүүсийн дунд явуулсан судалгаагаар одоо статистик гарсан нь үнээс энэ дандаа 50-аас дээш насны хүмүүсээс авсан судалгаа байна. Тэгэхээр яг энэ хүмүүсийн 61% нь тэтгэврт гарах одоо ямар ч мөнгөгүй байна гэсэн одоо тийм айдастай байна гэсэн гэж одоо имиж байна гэсэн тийм судалгаа байна. Тэгэхээр тэтгэврт гараагүй хүмүүсийн одоо 5 хүний 1 нь ямар ч хуримтлал болон хадгаламжийн одоо дансгүйгээр одоо тэтгэврийн одоо ямар ч тийм хуримтлалгүйгээр одоо байна гэсэн тийм тооцоол энэ. Тэр нь бол маш хэцүү мэдээлэл юм тийм ээ. За үүний шалтгаанууд юу яж болох вэ гэдгийг тооцоолж гаргаж ирсэн бэ. Тэр нь яадаг вэ гэхээр за ажлын байрандаа доктор сурчилтай ажилтгэгүй бас байна. Мөн тэгээд ажлын газраас спонсорлдог тэтгэврийн данснуудад одоо хамрагдах боломжгүй байдгийн байна. За үүний одоо бас нэг том шалтгаан нь юу вэ гэхээр Америкчууд одоо яг ямар нэг ажлын байран дээр доктор сурчилтай удаан ажиллаж чаддгүй юм байна. Тэгээд мөн ажлын газраас альтма газар байгууллага болон одоо цаанаасаа тэтгэврийн дансыг спонсорлож өгдөггүй гэсэн үг. Тэтгэврийн дансыг одоо спонсорлох боломжгүй байдаг. Тэмээ. За тэгээд мөн одоо тий яг энэ шалтгаанууд нь энэ статистик одоо өсөхөд нөлөөлсөн байна л да. За бас тэгээд санаа зовоосан асуудлын одоо гол шалтгаан болсон байна. За мөн бас нэг гайхмаар мэдээлэл байгаа нь одоо хувийн хэвшлийн байгууллагын тийм ээ одоо одоогийн байдлаар хувийн хэвшлийн 57 сая байгууллагын 57 сая одоо ажилтан хүмүүс гэхэд одоо ерөнхийдөө ажлын газраасаа тэтгэврт гарах яг тэр ажлын газраасаа тэтгэврийн одоо хуримтлалыг үүсгэх одоо боломж маш бага байна байхгүй байна гэж одоо гисэн судалгаа гарсан байна гэсэн үг. За мөн бас нэг нөлөө гэвэл одоо инфляцийн өсөлт нь одоо эдгээр санаа зовсон асуудлуудын бас ялтчгүй нэг нь бол нөлөөлж байна. Тэгэхээр одоо хүмүүс ерөөсөө өдөр болгон одоо инфляцийн өсөлтөөс шалтгаалаад өдөр болгоны хэрэгцээ, сарынхаа хэрэгцээгээ ингээд хангахад бол хэцүү байна гэж одоо судалгаанд хамрагдсан хүмүүсүүдийн 70-аас дээшээ хүмүүс нь хариулсан байна. Мөн яг эдгээрс дээш хүмүүс 70 гаруй хувь нь одоо орлогоос давсан энэ үнийн өсөлтөнд бол одоо үнийн өсөлтөнд маш их санаа зовж байгаа илэрхийлсэн байна. За мөн бас нэгэн сэдэв гэх юм бол бас нэгэн одоо сэдвэн айлын одоо дундаж өрхийн хэрэглээний одоо кредит картын кредитийн үр одоо нэмэгдсэн байна. Тэр нь 2023 оны 1 сарын байдлаар 7538 долларын дундаж кредитийн үртэй байсан бол энэ нь 24 оны 1 сарын 1 сар гэ буюу жилийн хугацаанд 8169 8200 долларын одоо мөнгөнд болж одоо нэггүй тарсан байна л да.
За тэгэхээр энэ мэдээллүүдийг одоо хараад базаад хэлэхэд юу вэ гэхээр мэдээж эдийн засгийн байдал доктор сууршилтай тандаа байхгүй нь ойлгомжтой. Тэгэхээр яг энэ нөхцөл байдлыг дагаад бас сэтгэл санаагаа бас түгшээх бас биш тийм ээ. Тэгтээ мөн мэдээж за бас энэ олон хэмжээний өөр хуримтлал одоо өрийн одоо тийм ability буюу үрлүү орохгүйгээр та заавал хаажуудаа давхар хуримтлал хувь хүний нэрийн тэтгэврийн дансуудыг үсгэж байгаарэ гэдэг одоо санааг л бид нэр ойлгуулгыг хичээж байна. Тэгээд яг энэ зүгээс бид нар маш олон төрлийн мэдээллүүдийг бэлтгэж тавьсан байгаа. Бас одоо олон төрлийн ярилцлагуудыг хийсэн байгаа тийм ээ. Тэгээд бас илүү дэлгэрэнгүй бүр одоо нарийн нэг бүрчлэн мэдээлэл авахыг хүсэх юм бол бас бид нэг бүрчлэн хүмүүстэй уулзаж бас мэдээлэл өгч болдог байгаа гэсэн үг. За, Юкада баярлалаа. За, энэ өдрийн иминд хүргэе. Та бүхэндээ. За, сүүлийн үед болохоор монголчуудын маань одоо нэлийн одоо байнга ирдэг асуултуудын бол нэг бол байгаа. Тэрнээс гялс өнөөдрийнхөө одоо ярьслага эхлэхээс өмнө хариу өгье гэж бодож байна. За, ихэнх одоо монголчууд маань одоо тэтгэвртэй гарч эхэлж байна. За, тэтгэвртэй гарч байгаа учраас нийгмийн халамжаа одоо цуглуулж эхэлж байгаа одоо насан дээр хүрсэн хүмүүс бол их байна. За, тэгээд энэ хүмүүсийн маань тулгымсан асуудал болохоор би яг хідэн наснаасаа тийм ээ нийгмийн халамжаа авч эхэлх юм бэ? Яг хідэн хувийн юм бэ? За, тэгээд бас нөгөө нэг би одоо нийгмийн халамж авахд одоо миний шаардлага хүрсэн болов уу гэсэн ерөнхийдөө асуултууд бол маш их ирж байна төвлөрт ТВ-дэр. За, тэгэхээр хамгийн түрүүнд тийм ээ та нөгөө 40 кредитээ цуглуулсан буюу 10 жил ажилласан бол одоо нийгмийн халамжаа тийм ээ хүлээж авах одоо шаардлагыг хангачлаа гэсэн үг. За, тэгээд дараа нь болохоро нас тийм ээ. Тэгэхээр одоогийн 2024 оны одоо нийгмийн халамжийн одоо booklet буюу тэр ном нь одоо SSAC.gov гэдэг одоо вебсайтаар нь орхоор бол байгаа. Тэгээ тэр номноос одоо цуглуулсан мэдээлэл одоо тантай ял хуваалцах чинь. Тэгэхээр за хамгийн түрүүнд 62 нас тийм ээ хүрэхээрээ одоо хэрвээ нөгөө нэг 40 кредит 10 жилийнх нь одоо шаардлага нь хангагдсан байвал тийм ээ та 62 наснаасаа ахуулаад social security-гийнхаа буюу нийгмийн халамжаа одоо цуглуулж болно гэсэн хүлээж аваад. За, тэгвэл тэр 62 насны дээр авч байгаа тэр мөнгөчин болохоор яг 100% одоо халамжийн нөгөө ирэх тийм ээ тэр бол мөнгө бол биш. Одоо reduced amount буюу ойролцоогоор 30% багассан буюу та ойролцоогоор тийм ээ хүлээж авах ёстой тэр одоо тэтгэврийнхаа 70% нь бол хүлээж авч байна гэсэн үг. За, тэгээд цаашлахаараа ерөнхийдөө ойролцоогоор 66 нас хүрэхээрээ та нийгмийн халамжийнхаа тэр бүх тэтгэврийг одоо 100% хүлээж авах. За, тэгвэл бас төрсөн онсор айгүй хамааралтай. За, одоо би нөгөө авсан бүклеттээсээ ингээ харахаар 1943-аас 1954 оны хооронд төрсөн хүмүүс тийм ээ 66 нас хүрэхээрээ одоо full retirement age буюу одоо нийгмийн халамжийнхаа мөнгийг бүгдээр нь хүлээж авч байна гэсэн. За, тэгээд 1955 онд төрсэн хүмүүсийн хувьд бол 66-аас 2 сар, 1956 онд төрсэн хүмүүсийн хувьд бол 66-аас 4 сар гэгчлэн. За, тэгэхээр энэ хүснэгтийг та ингэж өөрөө нөгөө миний сая одоо дурдсан вебсайтнаас ороод хараад өөрийгөө шалгачиж болноо. За, тэгээд өнөөдрийнхөө за сэдвийн дундуура одоо яаж энэ social security-гийн одоо вебсайт руу ороод тийм ээ өөрийнхөө дансыг харж болно одоо тэр жоохон түүлүүдийн талаар тийм ээ танд жоохон мэдээлэл хуваалцъя гэж бодож байгаа шүү. Тэгэхээр бид нартэй хамт байгаарэ тэрний чинь талаар өнөөдөр тодорхой мэдээлэл бол өгнө. За, тэгээ юуны өмнө өнөөдрийнхөө сэдвийг эхлэхээс өмнө тодруулга яриад явчихъя. Тэгэхээр Оюка бит 2 бол хуульч тийм ээ татварын мэрэгчлэг хүмүүс бол биш байгаа. Тэгэхээр мужийнхаа лицензтэй санхүүгийн мэрэгчлэн санхүүгийн боловсролыг түгээх мэрэгчлэн хүмүүс ол гэж хэлж болно. Тэгэхээр өнөөдрийн сэдэв бол тэтгэврийнхэн талаар одоо маш батсан тодорхой мэдээлэл өгөх бол зорилготой байгаа шүү та бүндээ. За, ерөнхийдөө баярлалаа Сүмэ. Тэгээд тэтгэврийн төлөвлөлт буюу retirement planning гэдэг яг сэдвийн хүрээнд маш их цогц энгийн бүгд ойлгомжтой хэлэхэд та тэтгэврийн хуримтлалыг үсгээд тэтгэврт гарлаа гэж одоо төлөвлөхөөр одоо байгаа болох юм бол та үнийг яг юу гэж ойлгох вэ гэхээр гурван хөлтөө та ширээ байна. Одоо яг гурван хөлтөө ширээ гэсэн ойлголттой. За, тэгчээд яг уу гэхээр энэ ширээний энэ гурван хөл яг тогтвортой зэрэг ингээд байж байж таны тэтгэврийн насандаа ингээ хэрэглээд хадгалаад цаашаагаа аваад явах одоо мөнгөн дүн хуримтлал үүснэ гэсэн үг. За, тэгэхээр энэ гурван хөлийг яаж бий болгох вэ гэдгийг юу юу байх вэ гэдэг талаар нь тайлбарлаж өгье. За, нэг нь бол эхнийх нь бол мэдээж одоо нөгөө эхний хөл нь юу вэ гэхээр заавал төлөх нийгмийн даатгалын шимтгэл буюу
Одоо та заавал төлөх нийгмийн татгалын шимтгэлийн та үр нөлөөнөөс улсаас авч байгаа тэтгэмжийг хэлж байгаа. За тэр бол яг нэг төрөл нь байна гэсэн. Энийг юу гэдэг вэ гэхээр бид нар social security сан гэж нэрлэдэг тийм ээ. За тэр бол нэг хөл нь. За хоёрдугаарт юу байна гэхэд ажлын газраас спонсорлож байгаа би юу? Ажлын газраас танд ямар нэгэн байгууллагад ажиллаад тийм ээ. Ажлын газар болгон бас одоо тэтгэврийн дансуудыг спонсор хийдэггүй гэдгийг саяны одоо миний хальт хэлсэн статистикаас бас тайлбарласан байх тийм ээ. Тэгэхээр зарим ажлын ихэнх ажлын газрууд бол тэтгэврийн дансыг спонсорлно. Тэгэхээр тийм дансуудтай байгаад за тэр бас нэг таны тэтгэврийн бас нэг одоо төл болно гэсэн үг. За тэгэхээр би нэг газар ажилладаг юм чинь би ганцхан эндээс тэтгэврт гарнаа гэсэн бас нэг ойлголттой, бас өрөөсгөл ойлголттой байж болохгүй нэ гэсэн үг. Тэгэхээр энэ таны тэтгэврийн хуримтлалын 3 хөлтөө ширээний 2 дахь нь байж таарч байна тийм ээ. За тэр. За 3 дахь дүр нь юу вэ гэхээр сайн дурын буюу хувийн нэрийн тэтгэврийн данс гэж байгаа. За үүнийг яадаг вэ гэхээр та өөрөө одоо сайн дураараа хуримтлалаа үүсгээд тийм ээ ямар нэгэн хөрөнгө оруулалтын дансууд бэ юм уу, ямар нэгэн хувь даасан тэтгэврийн дансууд дотор та өөрөө хуримтлалаа үүсгэжээж энэ бүх одоо гурван хөллийг та зэрэг авч явдгаа гэсэн үг. Им байж байж та санаа амар Америкт хуримтлал үүсгээд тэтгэврээ үүсгээд одоо санхүүгийн одоо сахилга баттай амьдарч болно гэсэн үг ээ. За тэгээ дараа нь ямар төрлийн тэтгэврийн хуримтлалын дансууд байна вэ гэдэг дээр би ерөнхийдөө хэлээд явчихъя. За эхлээд эхний гурван дансууд бол traditional IRA, Roth IRA, SEP IRA гэдэг дансууд байгаа. За яг энэ үгнүүдийг заримыг нь яг Монгол хэл рүү махчлан орчуулахаар бас жоохон төвөгтэй. Тэгээ ерөнхий хэлээд явчихъя. IRA гэдэг бол individual retirement account буюу одоо хувь хүний тэтгэврийн санг хэлж байгаа юм. Тэгэхээр traditional гэдэг нь хамгийн эхний одоо уламжлалт тэтгэврийн данс тийм ээ. За энэ дундаас тань ашигтай байж болох нь Roth IRA гэдэг данс байгаа. Энэ бол татвар төлдөггүй данс учраас одоо танд маш ашигтай төрлийн дансуудын нэг гэж би бол гэж хэлж болно. Бизнес owner байх хүмүүс байх юм бол SEP IRA гэдэг данс арай илүү боломжтой ашигтай байдаг тийм ээ. За тэгэхээр энэ төрлийн дансуудыг хэлж гээ. За мөн ажил олгогчоос спонсорлдог буюу одоо албан газруудаас таны одоо хувь нэмэр оруулж байгаа тэтгэврийн дансанда нэмэр оруулж байгаа мөнгөн дээрээс бага хэмжээний нэг ч одоо мөнгөн дүнг ажил олгогчоос нэмж хийж өгдөг тэгээд хуримтлаад үздэг дансыг 401K 457 гэд энэ одоо нэршлүүдээр нэрлэлсэн байгаа. Тэгээд дараа нь юу вэ гэхээр health savings account гэж байгаа. За health savings account, life insurance, taxable investing account гэж байгаа юм тийм ээ. За тэгэхээр health saving account нь яадаг вэ гэхээр за энэ данс руу бас хийдэг жил болын одоо contribution limit буюу одоо мөнгө хийх одоо лимиттэй энэ маркет дээр өсдөг одоо дансыг хэлж байгаа. Тэгэхээр яах вэ гэхээр ирээдүйд гарч болох эрүүл мэндийн эрсдлүүдийгээ тооцоолоод ямар нэг эмнэлгийн биелийгээд одоо эмнэлэгт угаасаа төлөх ёстой тийм үү? Тэгэхээр тэрийг төрүүлээд одоо энэ дансанд хадгалж болтгоо гэсэн үг. Тэгэхээр дараа нь хэрвээ тэр энэ дансанд байгаа мөнгө хэрэглээгүй байгаа тохиолдолд та үнийг тэтгэврийн хуримтлал болгож бас хэрглэж болдог. Энэ бас нэг түүл гэж болно гэсэн үг. Тэгэхээр энэ олон түүлийг ажилуулж болдог байгааз. За тэгэхээр дараа нь юу вэ гэхээр life insurance гэж байгаа. За life insurance бол бүр маш одоо олон төрлийн бенефитүүдтэй байдаг. Тэгээ бидний хийдэг гол ажлуудын бас нэг нь байгаа. Тэгэхээр life insurance-ээр та яаж тэтгэврийн хуримтлалыг үүсгэх вэ гэхээр та хуримтлалын одоо мөнгөн дүн одоо даатгалын мөнгөн дүнгийн одоо сарын төлөлтөө хураамжаа тийм ээ дээрэс нь хуримтлал хийх мөнгөн дүнгээ нийлүүлээд хадгаллаа. Тэр нь таны даатгал хуримтлалын дансан дотор өслөө, даатгал дотор өслөө давхар хуримтлал өгөөд явж байдгаа гэсэн үг. За тэгж ерөнхийдөө авдаг. За мөн тэгээд тэр өгсөн өгөөж өсөө та тэтгэврийн насан дээр та аваад хэрэглэхэд та тэнд дээр татвар төлөхгүйгээр тэтгэврийн хуримтлал болгож одоо supplement болгож хэрэгэлдэгэ гэсэн үг. За тэгээд taxable investing account-ууд гэдэг нь бол яг хуу зарим төрлийн хувьцаа, бондууд гэж болон та тэрийгэ яванда хэрэгжилж болно тийм ээ. Мөн одоо ажил олгогчоос өгдөг одоо stock option-ууд гэдэг ихчлэн залуучууд тий IT чиглэлийн одоо өөр ямар төрлийн компанид ажилтгаас шалтгаалаад одоо хувьцааны опшнгуудыг санаас одоо ажил олгогчоос өгдөг байхаа гэсэн үг. За Аюкагийн тайлбарсан маш ойлгомжтой. Тэгээ үүн дээр нэмээд 2 3 юм дурдаад явхад за одоо энд болохоор тийм ээ нэг 3 хүлтийн ширээ тийм ээ тэтгэврийг одоо 3 хүлтийн ширээ гэж яриад байгаа шүү дээ манай салбар тийм ээ. Тэгэхээр нийгмийн халамж, компаниас өгсөн тэтгэвэр, хувь тэтгэвэр. Ерөөсөө энэ 3 тийм үү. За тэгэнгүүтээ
компаниас өгсөн дэлгүүр чинь дотор хуваагдчихна. 401, 403, 457. Яагаад тэгэхээр ямар салбарт ажиллаж байгаасаа хамаарат татварын кодны дагуу энэ бүгдээрээ энэ тоонууд чинь татварын код гэсэн үг. Тэрний дагуу бол хуваагдаад явцсан байна гэсэн үг. За тэгээд нөгөө нийгмийн халамж буюу одоо social security чинь бол одоо тэрэн дээр бас OICAS жоохон дурдаад явчихна. Тэр бит хоёр бол тэрийг ярина. За тэгээд нөх хувь тэтгэврийн дотроос хоёр яг хуваагдаж олно. Ягаад тэгэхээр бизнес хийж байгаа хүмүүс тийм ээ, бизнес эрхлэгчид тийм ээ, simple IRAs баяра executive bonus plan-ыг бол өөрсөндөө хийчихэж олно. А хэрвээ би бизнес эрхэлдэггүй зүгээр тийм ажил хийдэг. Гэтэ манай компани ямар нэгэн тэтгэвэр олгогдгүй хүмүүсийн хувьд бол Roth IRA, traditional IRA буюу cash accumulation life insurance bond гэдэг энэ дөрвөн төрлөөр бол та тэтгэвэр бол хуримтлуулчна гэсэн үг. За тэгээд эндээс ингээд цаашлаад хэлэхэд ер нь бол тийм ээ бизнес эрхлэгч хүний хувьд бол энэ одоо SEP IRA, Simple IRA-га яаж сонгох юм бэ гэдэг асуултууд гараад ирнэ. Тэгэхээр та нөө татвараа боддог хүнтэйгээ маш сайхан зөвлөлтөөд хідэн ажилчинтэй юм бэ? Хідэн хүн одоо тэтгэврийн мөнгө хийх гэж байгаа юм бэ? За эсвэл тэр компани чинь S Corp юм уу, LLC юм уу? Ямар төрлийн гэдгээс хамаарат та ал тэтгэврээ сонгох боломжтой гэсэн үг. А тэгээд нөө бага компаниас олгосон тэтгэвчин бол сонгоход боломжгүй. Гэхдээ тэргүй ямар салбар вэ гэдгээс хамаарат шууд явчихна. Одоо tech одоо industry бол тийм ээ. Технологи одоо IT-ийн чиглэлээр ажилладаг бол 401 тийм ээ. А эсвэл одоо зэрэгцээ төвчин бол TSB-г явчихна. А эмнэлэг юм уу эсвэл одоо school district ч юм уу эсвэл одоо засгийн газарт ажилладаг хүмүүс бол 457 ч юм уу 403 гэдэг нөгөө татварын кодны дотроо бол одоо тэтгэврийнх нь дансууд бол цаанаас сонгогдсон байгаа гэсэн үг. За тэгээд одоо нэг хувь хүмүүс дээрээ жоохон тулгуурлаад ярихад одоо нөгөө зөндөө олон монголчууд маань тийм ээ компаниас олгосон тэтгэвэр байхгүй. За нийгмийн халамжаа бол төлдөг. А хуваарь тэтгэвэр үүсгэмээр байна. Тэгэхээр одоо энэ хуваарь тэтгэвэр үүсгдэг одоо дансууд дээрээ жоохон мэдээлэл одоо өгөөд явчнаа гэсэн үг. За баярлалаа Сүмэ. Тэгэхээр ерөнхийдөө саяны дурдад өнгөрсөн хэсгээс бол тэтгэврийн ерөнхий концептыг ойлголоо тийм ээ. Бас ямар ямар төрлийн дансууд үүдгийг мэдж авлаа тийм ээ. Тэгэхээр за үүн дээрээс бид нэмэт хэлэхэд заавал төлөх одоо нийгмийн даатгалын шимтгэл буюу бид нар ажил хийж байгаа цаанаасаа угаасаа заавал цаанаасаа төлөгддөг тийм ээ. Тэр нийгмийн даатгалын шимтгэлээ та яаж одоо авдаг вэ гэдэг талаар би мэдээллийг маш товч тодорхой хэлж өгье. За ерөнхийдөө та 40 кредитийг цуглуулсан байх ёстой. 40 кредитийг минимум 40 кредитийг цуглуулсан байж аж та social security-гээс одоо benefit хүртэх нийгмийн даатгалын сангаас та өгөөж хүртэх одоо боломж нь нэгднэ гэсэн үг. За тэгэхээр энэ минимум 40 кредит яаж цуглуулах вэ гэхээр та жилдээ максимум нь гэхэд 4 кредитийг та цуглуулж болдгоо гэсэн үг жилдээ. За тэгэхээр одоо ерөнхийдөө яг нэг кредит болгоны нэгж нөгөө мөнгөн дүн жил болгон өөрчлөгддөг. Тэгэхээр 2024 оны одоо нэг кредитийн тооцоолдог мөнгөн дүн нь 1730 долларын одоо мөнгөн дүн болж өссөн байна. Тэгэхээр та нэг одоо энэ жилдээ яасан бэ гэхээр 6920 доллараас доошгүй орлого олож одоо татвараа тооцоолж бодуулсан байж ээж та одоо дөрөв кредитийг одоо өөрөнд хийх эрхтэй болно гэсэн үг байна. Тэгэхээр та жилдээ максимум 4 кредитийг одоо хурааж болох нь гэсэн үг тийм ээ. За тэгэхээр ингэж кредитийг та хураагаад social security-ийн та буюу нийгмийн даатгалын сангаас та одоо халамжаа авах ёстой болчлоо гэсэн үг шүү дээ. Тэгэхээр та яг ямар ямар бенефитүүдийг авах вэ гэхээр энэ үүнд хамрагдсанаар та өндөр насны даатгал тийм ээ. Мөн хөдөлмөрийн чадвараа алдсны даатгал, мөн тэжээгч алдны даатгал буюу энэ гурван бенефитийг яг хүртэх хэрэгтэй болж байна гэсэн үг. За баярлалаа. Тэгэд оюука бид хоёр нэгдээ одоо нийгмийн халамж social security ярьж байгаа дээр одоо хүмүүсийн маань аягүй тулгымцсан асуудлуудын нэг бас ирдэг. За би өөрөө яаж энийг мэдэх вэ? Эсвэл одоо би одоо яг энэ 40 кредит маань зөвлөрсөн болов уу, тийм ээ? Тэгэхээр энэ нөгөө бүх юмаа шалгахын тулд одоо энэ уул нь их амархан, тийм ээ? Тэгэхээр шалгахын тулд нэгдүгээр танд одоо нөгөө яг танаа нөгөө хороон дээр чинь, тийм ээ? Яг одоо social security-гийн мэрэгчлэг хүмүүс бол байж байгаа. За та тэр лө уцаар яриад мэдээлэл аваад бичилж уулзаж болно. За нэгдүгээр арга нь. А хоёрдугаарх нь та нөгөө SSA.gov гэдэг вебсайт руу ороод social security-гийнхаа тэгээ та өөрөө аккаунт үүсгэж болно. За тэгээ sign up гингүүтээ одоо танд сонголт өгнө. За email хаягаар бүртгүүлээд тийм ээ. За тэгэнгүүт гол нэг юм нь танай гэрлүүч нь захиа ирнэ.
social security-ийн албанаас. За та ингээд одоо манай вебсайтн дээр аккаунт үүсгэх гэж одоо санал болгосон байна. Тэгээд тэхийн тулд одоо энэ нууц кодыг тав оруулах гээд. Тэр чин тэр код чинь яаж вэ? Тэр гэрлүү чинь захиагаар ирсэн байгаа. Тэгэхээр та тийм ээ эхлээд үүсгэх одоо саналаа өгчөөд өгснийхаа дараа 7 юм 27 хоногийн дараа кодоо авлаа. Тэгээд дахиад буцаад нөгөө вебсайт руугаа ороод тэр кодоо хийнгүү таныг 100% одоо шалгачлаа, verify болчлоо гэд таны бүх мэдээлэл чинь гараад ирнэ. За тэгээд та тэрэн дээр одоо нөгөө social security-ийн benefit аа цуглуулах 40 гэр төчин болчихно уу гэдэг чинь тодорхой байж гэн. За 62 насны дараа гарууд хідэн төгөрөг байх нь гэд ерөөсө бүх юм чинь тэрэн дээр байж байгаа учраас уулын эн чинь хэцүү юм бол биш. Тийм болохоор өөртөө та бүхэн шалгах боломжтой шүү. Энийг бас ингээд гол хүмүүстээ бол ингээд хэлмээр байна. За тэгэхээр ерөнхийдөө social security-ийн тал дээр бид нэр мэдээлэл өгж ярьсных social security бол яг үндсэн ойлголт бол одоо яг нэг гоо Монголын даатгалын сан тийм ээ, яг тэтгэх хуримтлалын нийгмийн даатгалын сан, тэндээс Монголд бид нар яаж тэтгэврт гардаг үлээ, ерөөсөө л яг тэр тийм үү. Тэгэхээр энд за social security сангаас бас тэгж хуримтлал буюу пенсэ бид нар авдаг юм байна. Дараа нь яаж болдог вэ гэхээр хуваараа annuity буюу pension plan-ыг бас өөрсдөө сераф гэж эхлүүлж худалдаж авчиж болтгоо гэсэн үг. За тэгэхээр annuity-г яах вэ гэхээр улсын байгууллагад ажилладаг хүмүүсүүдэд бас цаанаас нь өгч идэг. За хэрвээ хүн болгон улсын байгууллагад ажиллах боломжгүй тийм үү? Тэгэхээр яадаг вэ гэхээр та бэлэн хэмжээний мөнгөтэй байгаа тохиолдолд, за эсвэл жил болгон тийм ээ, сар болгон, жил болгон одоо мөнгөн хуримтлал үүсгээ цаашаага явъя гэх юм бол та personal pension буюу хувийнхаа пенси үүсгэж болно гэсэн. Тэгэхээр үүний та одоо гол баталгаа нь юу вэ? Тэгэхээр та 100 нас хүрсэн ч вэ? 98 нас хүрсэн, одоо 95 нас хүрсэн ч вэ? Тэдэн нас нь мөнгө дууснаа гэсэн айдсгүйгээр насан туршдын орлогын одоо баталгаа тань өгдөгөө гэсэн. Яг Монголын тэтгэврийн адилхан social security сантай адилхан гэсэн. За энэ дээр нэмээд хэлэхэд тийм ээ. За одоо та нөгөө эн тэнд ажиллаж байгаа 401 403 ч юм уу тийм ээ. Одоо тийм данстай байвал ажилласаа гарлаа, эсвэл та 59 хагас хүрлээ гэхээрээ тэр одоо байгаа тэр нөгөө ажиллалт олгогдсон тэтгэврээ бас энэ annuity буюу personal private pension руу шилжүүлэлт буюу rollover гэж яриад байгаа. Шилжүүлэлт бас хэлгэчихэж болдгоо. Тэгснээрээ та насан туршдаа орлоготой байна, guaranteed income тэ байна. А тэгэхээр та хизээч нөгөө хід насалсан ямар ч гэсэн тэтгэврийн мөнгө чинь дуусахгүй гэдэг бол баталгааг бол ингэж авд юм байна. За тэгэхээр ерөнхийдөө pension planning талаар мэдээлэл авлаа тий. За тэгвэл энэ болгон дээр одоо хуримтлал болгон дээр бид нэр таксинг рүүл гэж байгаа тийм ээ. Мэдээж бол энд Америкт бол заавал татвараа төлнө. Тэгэхээр татварын одоо таны энэ тэтгэврийн хуримтлалын санхүүгийн дансууд дээр татвар яаж ногддөг вэ гэдэг талаар би хэлж өгье. За тэгэхээр яг tax now буюу татвараа одоо төлдөг дансууд бол энэ одоо хуримтлалын дансууд, банкны CD аккаунтууд, mutual fund-ууд, brokerage аккаунтууд гэх яг энэ төрлийн данснууд байна тийм үү? За татвараа дараа гэж байгаа төрлийн дансууд байгаа. За tax now гэдэг нь яг жилийн эцсээр өсөлтөн дээр татвар төлдөг дансууд гэсэн үг. За tax layer гэдэг нь яг вэ гэхээр саяны компаниас олгогдож байгаа sponsorship хийж байгаа данс буюу 401k маань явж байна тийм. Саяны annuity pension plan-ууд маань татвараас дараа төлдөг гэсэн. Тэгэхээр яах вэ гэхээр энэ хуримтлалын дансууд дотор өсөж ягоод өгөөжин дээрээсээ та авч хэрэглэхдээ та тэрэн дээрээсээ татварын тэр үеийн татварын одоо bracket хэдвэн та тэрийгээс шалтгаалаад татвараа төлөөд үлдсэн мөнгө авнаа гэсэн үг байхгүй юу? За тэрийг татвар tax layer эсвэл tax delayed гэж нэрлэгддэг. За tax түүний дараа юу вэ гэхээр tax advantage дансууд гэж нэр байгаа. За татвараас чөлөөтэй дансууд гэж нэрлэгдэн тийм ээ. Тэр нь юу вэ гэхээр за мужаас гаргаж байгаа бондууд байна тийм ээ. За мөнгө rot IRA байна. За executive bonus plan буюу одоо business owner хүмүүсийн одоо exit strategy байдаг. За энэ дээр бол бид нэр мэрэгшэж ажилладаг. За тэр энэ бол татвараас чөлөөтэй одоо хамгийн том планууд байдаг. За дараа нь даатгалын хуримтлал дотор үүсэж байгаа мөнгөн дүн татвараас чөлөөтэй. За үүн дээрээс бас нэмээд хэлэхэд HSA буюу Health Savings Account гэж байгаа. За тэр дансууд ерөнхийдөө энэ дансууд бүгдээрээ татвараас чөлөөтэй дансууд гэсэн. Тэгэхээр энэ дээр юу гэж хэлэх гээд байна гэхээр та ямар төрлийн данс та өөр дээр ажилуулж одоо нийлгэж байна, яг тэр болгоныхоо татварын regulation дүрм журм тийм ээ хизээ яаж татвараа төлдөг вэ гэдгийг та
одоо сайн мэдчих хэрэгтэй. За үүн дээр tax advantage гэж байгаа нь яадаг вэ гэхээр татвараа бас огт төлөхгүй байгаа биш тийм ээ. Та одоо тооцоолох юм бол та одоо жижигэн ууттай үр байна тийм үү? Үрэн дээрээ төлөх үү татвар төлж байгаа гэсэн үг. Тэгэхэд үрэн бүтэн хаар бас ургац болохоор та ургацсан дээрээ төлөх шаардлагагүйгээр одоо өнөөдөр карманасаа гарч байгаа мөнгөн дээрээсээ татвараа төлөөд үлдсэн өгөөж өгөө татвар төлөхгүйгээр авнаа гэсэн үг баггүй юу? Ерөөсөө тэр санааг хэлэх гээд байна гэсэн үг. За ойлгомжтой оёка баярлалаа тийм ээ. Тэгэхээр мэдээж бүх тэтгэврийн дансуудаа мэдээж татвараа яаж төлөх вэ гэдэг чинь хамгийн том асуудал байгаа. За одоо дараагийн сэдв бол ерөөсөө оёка бит2-ын яг нөгөө гардаж хийдэг тийм ээ. А тэгээд тэр тусмаа одоо зах зээл дээр хамгийн сүүлийн 20 жил одоо түгээмэл байгаа одоо тэтгэврийн даатгалын талаар одоо жоох мэдээлэл өгье. За тэгээд одоо тэтгэврийн даатгал гэдэг чинь яг юу юм бэ гэхээр мэдээж одоо тодорхой хэмжээний мөнгийг та хурамд өөртөө тийм ээ хадгалаад саруулган явна. За тэрийг болохоор naive concept боёо, татвараа чөлөөтэй тэтгэр, тэтгэврийн даатгал эсвэл cash value policy гэдэг одоо компани болгон өөр өөр иншилтэй байгаа. За тэгээд яг энэний ард ямар концепт явагдаад байгаа юм бэ гэхээр одоо ерөөсөө л юм гэсэн. За тэгээд энэ аюул чи яаж ажилладаг гэхээр банк шиг найдвартай тийм ээ. Яг тэгэхээр одоо эн чин 100 гаруй жилийн түүхтэй даатгалын компаниуд дээр бол энэ дансуудыг бол нэгтгэж явж байгаа тийм ээ. За тэгээд одоо хүмүүс ихэвчлэн за би өндөр хувийн хүү авмаар штэ. Тэгэнгүүт энэ одоо яадгүй гэхээр бас одоо өндөр хувийн хүү авна. Одоо чинь ойролцоогоор сүүлийн одоо 20 жилийн дунд чинь одоо 10.22 хувийн хүү авч байгаа дансууд бол байгаа. Одоо Nation Wide гэдэг компани дээр ч юм уу тийм ээ. За тэгээд энэ данс нь бас болохоор тийм ээ. Одоо мөнгөтэй хүмүүсийн зөвхөн 5% нь энэ дансыг одоо ингээ хэрэглээ сурцсан байгаа байдгийн байна. Ягаад тэгэхээр одоо эн чинь болохоор нөгөө үндсэн traditional буюу одоо дээр үед тийм ээ одоо 100 гаруй жилийн түүхтэй одоо данс агаадаг шүү дээ. Тэгэхээр зөвхөн нөгөө санхүүгийн мэдлэгтэй, санхүүгийн advisor-тэй хүмүүс нь одоо үе удам залгаад хэрэглээ сурцсан байдаг учраас одоогийн байдлаар зөвхөн нөгөө нэг 5% тийм ээ одоо wealthy American гэж яригадаад байгаа тэр хүмүүс нь хэрэглээ сурцсан одоо данс байд юм байна. За тэгээд мэдээж энэ дансыг тийм ээ одоо сүүлийн одоо жилүүдэд болохоор сүүлийн 20 жил бол одоо хүмүүс бол өөр өөрсөндөө хэрэглээ сурцсан байна. Дээрээс нь сүүлийн 3 4 жил бол сошиал медиа хөгжсөн учраас энэний талаар мэдээлэлүүд бол маш их байгаа. Аа тэгээд миний дурдсан шиг одоо зах зээл дээр хамгийн боломжийн одоо нэг тэтгэврийн даатгал тэтгэврийн дансуудын олныг гэсэн үг. За тэгээд энэ данс нь одоо энд protection гэж яригдаад байгаа. За ямар protection тийм бэ гэхээр за та энэ данс нь мөнгөө хадгалчлаа. Нэгдүгüүрт тийм ээ. Тэгээд protection буюу market. За эдгээрс хямрлаа, унлаа гингүүд яжин энэ дотор цугларсан мөнгө чинь тэр чигээрээ байна. Тэгэхээр эдгээрсээ эрсдлээ хамгаалагдсан гэсэн үг. За тэгээд зарим институтуд болохоор тийм ээ bankruptcy зарлахад одоо энэ дансан дотор цугларсан мөнгө чинь тийм ээ яа хинч хүрэх боломжгүй ч юм уу одоо тийм бас хамгаалалт байгаа. Тэгээд дээрэс нь тийм ээ IRS creditors гэх тийм ээ за market унлаа гэхэд мөнгө алдахгүйгээд одоо энэ олон төрлийн юм бол одоо хамгаалалттай данс гэсэн үг. За тэгээд дараагийн болохоор одоо emergency fund буюу одоо компаниас олгосон тэтгэвэр чинь та 50-с хас үртлээ ерөнхийдөө мөнгөндөө хүрч болохгүй тийм ээ 401 403 чаа а хэрвээ та хүрх юм бол 10% торгуультай ч юм уу одоо тийм байгаа шүү дээ а гэтэл та энд тийм ээ мөнгө ингээ хөнгөлүүлчихлээ 40 нас хүртлээ тэгэхээр яг оо та 50-с хасаа заавал хүлээх шаардлагагүйгээр энд дансанд чинь мөнгө хуримтлагдсан бол тэрнээс аваад хэрэглэж болно гэсэн за тэгээд эн чинь таны татвараас чөлөөтэй одоо тэтгэвэр бас болно тийм ээ 65 хүртлээ хадгалчвал за тэгээд мөн бас төрсөн хүүхдэд одоо яг энэ концептын дагуу одоо college fund-ыг бол set up хийж бол бид нар л өгдөг. За тэгэхээр одоо нөгөө санхүүгийн тийм ээ мэдлэгтэй мэдээлэлтэй хүмүүс маань хүүхэд төрлөө энэ дансыг нээсэн. За тэгээд энд мөнгө энэ дансанд мөнгө хуримтлуулаад тэгээд энэ дансыг бүр одоо сая доллар хүртэл нь хуримтлал үүсч болдог учраас та million dollar baby-гээ яригдаад байгаа данс чинь ерөөсөө энэ дээр л ажиллаад байна гэсэн үг аа. Тийм болохоор хүүхдийн college фандаар бол энэ дансыг хэрэглэнэ. Аа тэгээд миний дурдсан шиг сүүлийн одоо 20 жилийн дунд чинь 10 тийм ээ ойролцоогоор 10 122% хүү бол өгч байгаа гэсэн одоо энэ бүх одоо benefit буюу ашиг тус нь одоо энэ дансанд бол байна гэсэн үг. За мэдээж тэгэхээр энэ дансыг хүн болгон авч болох юм уу гэдэг асуултууд гарч ирнэ. Тэгэхээр мэдээж нөгөө qualified буюу одоо энэ дансанд тэнцэх шаардлага гэх юм уу та. Тэгээд нэгдүгээрх нь болохоор
одоо эрүүл мэндээрээ. Яагаад тэр энэ данс чинь нөгөө амьд атгалц үзчихдэг тийм ээ. Тэгэхээр эрүүл мэнд чинь бас дайггүй сайн байх хэрэгтэй. Залуу байх тусмаа та бага хэмжээний мөнгө хийгээд ахиханд итгэвртэй байж болно. Аа тэгээд нас чинь явах тусмаа одоо ийшээгээ хийж байгаа мөнгөний дүн чинь ихсэж идэг учраас тийм ээ. Аль болох залуудаа та эхлүүл ашигтай. За тэгээд хоёрдугаар нь болохоор удаан хугацаанд. Тэгэхээр Америкт болохоор нөгөө бүх юм чинь жоох удаан хугацаанд тийм ээ. Тэтгэвэр гэхээрээ та 15 20 жил хадгалж ийж одоо яг нөгөө тэтгэвэртэй гарч байгаа. Тийм болохоор энэ чинь удаан хугацааны бол данс байгаа шүү. Тэрийг нь бас хүмүүст бол бид нарт бас баян дуртай авчдаг. За тэгээ энэ бүхэн яг юуны доор юм бэ гэхээр IRS тийм ээ. Section 7702 гэдэг одоо A гэдэг одоо татварын кодны доор бас бичигддэг байгаа. А тэгээд тэрнээсээ гадна бас гурван нэмэлт одоо татварын код бол байгаа. Тэгэхээр тэдний надад дуртай тавьсан минь 72E гэл тийм ээ. Тэгэхээр эн чинь ерөөсөө нэг юм цогц татварын кодны доор ерөөсөө тэтгэврийн даатгал гэдэг юм чинь нэг ийм юм явагдаад байгаа гэсэн үг. Тэгээд энд бол маш дэлгэрэнгүй бол яг хэлээ явчихлаа гэсэн үг. За ингээд дэлгэрэнгүй одоо концепт маань энд ингээд тийм ээ болчлаа. Тэгвээ яг нөгөө яг хүмүүс хэрвээ яг ингээд асуулт байвал бичлээд нэгнийгээрээ уулзаад тийм ээ заа одоо би сарын хэдэн төгрөг хадгалах гэсэн юм аа гэхээр яг тэр болгон дээр нь хүн болгоны кастом одоо тэтгэврийн дансыг нээдэг учраас тийм ээ хүн болгоны одоо тэгээ кейс өөр байдаг учраас яг ер нь хамгийн найдвартай нь уцтай одоо доё капиталтай холбогдоод аа тэгээд уулзаад тэгээ яг энэ хүнд ямар хэрэгтэй юм ийг нь олж өгч олж туслана гэсэн үг тийм ээ. За тэгээд хүмүүс бас ингэж асуудгийн за ойролцоо хідэн төгрөг хадгалах болд юм бэ тийм ээ. Тэгэхээр ер нь бол за мэдээж тэтгэвэр учраас тийм ээ та машинда хідэн төгрөг төлж байгаа тийм сар болгон 500 600 700 төгрөг төлж байгаа. Тэгэхээр мэдээж тэтгэвэртэй тийм ээ аль болох ахиухан мөнгө хадгалах юм бол одоо энэ данс руу. Тэгэхээр та одоо дайчгүй хэмжээний тэтгэвэртэй болно гэсэн. За тэгээд одоо эндээс нэг жишээ дурдаад явчихад тийм ээ одоо жишээ нь хүмүүс ойролцоогоор хідэн төгрөг хадгалт юм бэ гэл одоо энэ жишээн дээр болохоор тийм ээ одоо executive одоо хүмүүс тийм ээ одоо байгуулах удирдлага тийм ээ удирдлага хүмүүс болохоор за одоо 401 рүүгээ ч юм уу 18,000 доллар хийлээ 401-дээ хамгийн их одоо мөнгө хадгалчлаа. Тэгээ үлдсэн одоо 445,000 нь одоо жишээ нь life insurance premium буюу саяны нөгөө IUL буюу тэтгэврийн данс руу одоо хийцэн жишээ бол байна. Тэгэхээр одоо сартаа оролцоогоор 30,000-ыг бол хадгалсан байна гэсэн. А зарим хүмүүс нь болохоор тийм ээ сартаа 7,000-ыг хадгалж байна. За одоо жишээ нь дундаж одоо сүүлийн үед Монгол хүмүүс маань сарын 400 500 ч юм уу. Тэгэхээр яг энэ хүнд хідэн төгрөг хэрэгтэй вэ гэдэг чинь төсвөн дээр чинь тулгуурлаад тооцоолын нь бол гаргаж өгдөг гэсэн үг тий. Баярлалаа Сүмэ. За тэгээд яг энэ концепт буюу энэ концепт дээр яаж ажиллах вэ гэхээр энэ executive bonus plan буюу business owner-уудын бас нэгэн тэтгэврийн хөрөнгөлтийн strategy байж болдог. За тэр нь яадаг вэ гэхээр за тухайн хүн owner хүн тийм ээ юмны компанийг одоо эзэмшдэг. Тэгээд тэр компани owner байлаа гэх юм бол IRS-с цаанаас тийм ерөнхийдөө одоо тийм privilege буюу одоо тийм боломжийг өгдөг гэсэн үг. Business owner хүмүүсүүдэд өөрсдийн хөрөнгөлтийн одоо татвараас чөлөөтэй хөрөнгөлтийн одоо цогц одоо үсгэх тийм боломжийг бий болж өгдөг. Тэгэхээр үүнийг яаж нэрлэх үүнийг юу нэрлэх гэхээр executive bonus plan гэв. Тэгэхээр яг татварын section дээр нэрэд ирэхээрээ бид нэр энэ дансыг одоо CPA хүмүүстэй хамтарч хийдэг. Тэгээд тэгээ ерөнхийдөө энэ дансуудын benefit-үүд нь юу байж болох вэ гэхээр одоо ерөнхийдөө guaranteed principal буюу ямар нэгэн эдийн засгийн марктаас хамаарч одоо мөнгөө айн гэсэн айдас байхгүй. За тэгээд хуримтлал одоо удаан хугацаанда өгөөж хуримтлалаа өгдөг төрлийн данс болж байгаа. За тэгээд хуримтлал буюу мөнгөний өсөлт нь одоо 7%, 8%, 10%, 15% хэмжээний жил болгоны өөр өгөөж өсөлтүүд өгөө явж идэг. За тэгээд энэ давхар амьсны даатгал дээр явж идэг гэсэн үг. Тэр яадаг гэхээр одоо тэр компанийг эзэмшигч хүн ямар нэгэн байдлаар муу юм болоо, нас барлаа гэж бодоход тэр хэмжээний мөнгөнд нь бизнес руу шилждэг юм уу, эсвэл гэр бүл руу шилждэг, charity руу шилждэг тий. Тэгэхэд тэр бизнес яг үргэлжлүүлээд доктортой явах боломжтой болдгоо гэсэн үг. За тэгээд дараа нь юу вэ гэхээр хэрвээ тэр хүмүүс дээр бас өвдлөө гэсэн тохиолдолд энэ бүх бенефитүүдийг бас хэрэглэж болж гин. Тэр нь chronic critical terminal гэдэг иллнесүүдийн бенефит гарч ирж гин. За тэгээд за 5 жил, 10 жил, 12 жил тийм ээ бизнесээр ан хийж хагаад бизнесээ зарлаа гэж бодоход
одоо энэ татвар төлөхийн оронд энд хоримтлыг үсгэсэн байна, тийм үү? Тэгэхээр энэ хоримтлыг авч үлдээд энэ яг одоо бизнесийн exit strategy болдгоо гэдэг ерөнхий санааг л ойлгуулж хэлж байгаа. Энэ бол маш том концепт одоо байдаг учраас маш том одоо сэдв бид нэр тусгаалan бизнес амнартаа суудаг учраас яг ерөнхий мэдээлэл өг талаар л яриад төр товчхон дурдчихлаа бэ. Нэгэнтээ хувь тэтгэвэр яригадаад явж байгаа дээр одоо тэр хувь тэтгэврийн данс нөгөө IOL-гээ концепт рүү ярьсан. За та тэрийгээ ингээд нээчлээ тийм ээ. Хэрвээ залуутаа нээчлээ, мөнгө хадгалаад явлаа. Тэгээд явцын дунд тийм ээ 50-с хагас хүрэхээс өмнө та энэ мөнгө хэрглэж болно шүү дээ. Тэгэхээр одоо жишээ нь тийм ээ одоо та тэр нь одоо тэр дансан дээр 50,000 доллар цуглуулсан байлаа гэж бодоход та ямар нэгэн машин худалдаад авъя гэвэл одоо банкнаас 7-8% гүйтээд зээл авах оронд өөрийнхөө полисноос мөнгө аваад тийм ээ одоо тэр тэтгэврийнхаа тэтгэврийн даатгалаас мөнгө аваад та одоо шууд машинаа бэлнээр нь авах боломжтой. Хэрвээ та тэгвэл 7-8,000 долларын нөгөө хүү төлөхгүйгээр тийм ээ бас өөрөө өөртөө хэрэгжилчин. За хэрвээ та ямар нэгэн бизнес судлаж авъя гэж бодъё тийм ээ. Тэгэхээр одоо жишээ нь нөгөө Walt Disney тийм ээ. Одоо Walt Disney болохоор хамгийн анхны тий киного хийхийн тулд тийм ээ өөрийнхөө энэ cash value policy дотор цугларсан мөнгнөөсөө өөрөө аваад хамгийн анхны киного одоо хөрөнгө оруулалт бүртгэл хийжсэн байгаа байхгүй юу тийм ээ. Тэгэхээр одоо энэ cash value policy IOL энэ тэтгэврийн даатгалыг яг зөв фанд хийгээд яг зөв ингээд structure буюу одоо цохоолгоод тийм ээ яг ингэсэн тохиолдолд одоо энэ сүүлийн үед бол маркетс төр хамгийн хүчтэй хөрөнгө оруулалтын бас нэг түвэл байгаа юм аа тийм ээ. Тийм болохоор та одоо өөрийнхөө банк шиг хүртэл хэрэгжилж болно гэдэг одоо концептыг олон дэл ярьсан байгаа гэсэн. Өнөөдрийн дугаараар ерөнхийдөө нэлийн нийгмийн даатгалын буюу нийгмийн даатгалын тэтгэврийн сан буюу social security мөн сайн дурын тэтгэврийн сан буюу одоо хувь тэтгэврийн даатгалын сан тийм ээ тэтгэврийн даатгалын талаар нэлийн дэлгэрэнгүйг бас мэдээлэл өгч ярьлаа. Тэгээд өмнөх дугааруудаар бид 401k данс 403b гэд болон бусад pension plan гэд бусад энэ одоо employer sponsored plan буюу ажил олгогчоос өгдөг дансуудын талаар бид нэлээд дэлгэрэнгүй ярьж одоо хүргэсэн байгаа. Тим өмнөх 2-2 одоо дугаараа нэлээд дэлгэрэнгүй ярьсан байгаа учраас өнөөдөр яг энэ хэсгийг бас нэг жоохон яг ингээд ерөнхийдөө дурдаад өнгөрлөө. Та илүү одоо мэдээллийг аваад илүү одоо судлыг гэх юм бол яг өнөөдөр ярилцлаганд орд линкүүдийг нь өмнөх дугааруудын линкүүдийг хавсаргаад тавьсан байгаа. Тэгэхээр та тийшээ ороод бас илүү мэдээллүүдийг үзээд уншаад хараад судлаарай. За тэгээд илүү бүр илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл мэдээж бид хоёртоо утасаар холбогдоод, имейлээр холбогдоод уулзаж бас болдог. Тэгээд яг нэг бүрчлэн тухайн таны яг хэрэгцээнд дээр тулгуурлаад бидээр мэдээлэл хилээд зөвлөгөө өгөөд бас ажиллаж болно гэсэн үг. За, баярлалаа. За, маш баярлалаа. За, миний ойлголтоор манай хоёр бичлэгтэн бол урд нь бол маш дэлгэрэнгүй. За, миний санаж байгаагаар баг одоо төрөл тос бүр дээр нь ингэж ярьсан байгаа. Тийм учраас өмнөх гарсан дугааруудыг үзэг линкүүдийг одоо саяхан ярьсанчлан одоо энд оруулж өгсөн байгаа. За, ингээд өнөөдрийн дугаар бол маш одоо ойлгомжтой. Өмнөх ярьсан сэдвүүдээ одоо базж ингэж товчилж ярьсан учраас илүү цаг хэмнэлсэн ийм дугаар болсон гэж найдаж байна. За, ингээд өнөөдрийн урилга хүлээн авч маш одоо үн цэнтэй цаг үеийн мэдээлэл өгсөн та бүхэнд маш их баярлалаа. Та бүхэн одоо амжилт нь өндөр амжилттай хүсье. Удахгүй дараагийн дугаараар дахин уулзъя.